Оройн дөргийн үзэгчдээ ТV8 телевизээс бэлтгэн үргэдэг нээлттэй хүн ярилцлагын нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. За, манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Улсын их хурлын гишүүн, Улсын их хурлын инновац цахим бодлогын байнгын орооны дарга Зол Жаргал оролцож байна. Оройн дөргий. Оройн дөргий. Тэгэхээр одоо нэвтрүүлгийн маань бас энэ 17 дугаар шарны модон могой жилийн анхны дугаарын зочноор ирж миний урилгыг хүлээж авч надтай ярилцж байгаадаа маш их баярлалаа. Нэвтрүүлгийн маань нэр нээлттэй хүн. Тийм учраас таныг нээлттэй сайхан ярилцах гэж бодож байна. За, баярлалаа. Энэ модон могой жил чинь нөгөө 60-ныхаа тодорхойлолтоор Элдв Эрдэнэт модон могой жил гэдэг юм билээ. Тэгээ би бас амханд жоохон бэлгшээ гэдэг. Тэгээ үзэгчтэй танд болон модон могой жил нь элбэг дэлбэг эдийн засаг нь өсөн тэлцсэн тийм элдв эрдэнэтэй сайхан жил болоосоо л гэж ерөөе дөө. За, ерөөл батар шиг. За, Зол Жаргал гэдэг парламентын гишүүнийг бол Баянгол дүүргийн иргэд нэлээд сайн мэдэх байх. Яагаад гэвэл та парламентт Баянгол дүүргээс сонгогдсон. А гэхдээ мэдээж хууль татах үйл ажиллагаа бол улсын хэмжээнд нийт иргэдийг төлөөлж та хууль баталж байгаа хүний хувьд бас таныг мэдэхгүй хүмүүс гэж байж магадгүй гэж би бодож байна. Тэгэхээр нэг товчхон өөрийгөө танилцуулж, Зол Жаргал гэж ямар хүн юм, ямар одоо хүн энэ парламентд ороод ирв? Баянгол дүүргийнхэн сая сонгуулиар бас их таньдаг болсон байх л та. Би бол Баянгол дүүргийг мэдэн, тэнд бага наснаас л байсан хүн болохоор өргөөгөө уртлаа хэсэгт байсан. Инженер, хүнд үйлдвэрлэлийн чиглэлээр мэргэсэн, химийн технологиор Японд сурсан. Уул уурхай нефтийн олборлолтоор уул уурхайн сургууль, шүтээс сурж байгаад Оросд сургууль төгссөн. Тэгээд ер нь төслүүд дээр л голдоо ажилласан. Хүнд үйлдвэрийн төслүүд, сүүлд нь бас энэ нөгөө олон улсын байгууллагууд зөвлөх инженер гэж байгаа харьцангуй тийм эрхчлөөтэй ажил сүүлийн 10 жил нэлээ хийлээ. Нэг мэдэвтэй болоод ирэнгүүт яг нэг төслүүд одоо ажил хариуцж хийхээс илүүтэйгээр тийм зөвлөх ажил нь арай жоохон чөлөөтэй болоод хажуугаар бас улс төрийн сонирхол нь гарч ирээд ингээд сүүлийн хэдэн жил бол тийм зөвлөх ажлууд нэлээ хийлээ. Тэрүүгээрээ дамжуулаад гэр ороолол, халаалт, орон байрны асуудал руу нэлээ орсон. Тийм болохоор би энэ халаалт утааны талаар бас нэлээ их дуурдаг юм уу. А нүүрс, газрын тос, байгалийн хийн чиглэлээр бол яг технологи мэргэсэн инженер. Тийм хүн байгаа. Тий. Тэгээд зүгээр яг Монгол чөлөөт нийгэмд амьдарч байгаа хүн бид нар чинь улс төр сонирхож болно, оролцож болно. Тэр бол зүгээр цэвэр хувь хүний хүсэл гэж боддог. Би хүсэл эрмэлзэл тэр одоо амьдралдаа хийх миний ажил гэсэн төсөөлөл баггүй. Тэгээ тэр тэрийгэ дагаад одоо бараг 10 жил явж байна уу да. Ямар ч байсан нийгмийн идэвхтэй нам клуб, улс төрийн клуб элдв юмд оролцож яваад ингээд хоёр удаа хурлын сонгуульд оролцож нэр дэвшсэн. Тэгээ одоо парламентын гишүүн, инновацийн бодлого байнгын орон дарга хийж байна. Хүн намаас парламентын сонгуульд нэр дэвшиж улсын хурлын гишүүн байсан, тийм ээ. Тэгэхээр ер нь бол 2020 онд та чинь бас яг энэ зөвхөн электрот гэдэг эвсэл болж орж ирсэн шүү дээ. 2020 онд бас нэг удаа сонгуульд нэр дэвшээд үзсэн. За, энэ удаа бол 4 жилийн дараа ахиж орж ирээд сонгогдоод парламентод бол анх удаа гишүүн болж орж ирж байна. Яг одоо энэ байгаа парламентэд чинь анх удаа сонгогдсон гишүүн нэлээд олон байгаа шүү дээ. Тэгээ намрын чуулганы эхэнд бол бас нэлээд бужигнах шиг болсон. Ер нь таны бодож ирснээс хэр одоо өөр байдаг юм бэ? Парламентын гишүүн болоод яг ажиллаад үзэхээр. Зөвхөн электрот дэвсэл гэж таны хэлснээр Монголын социал демократ нам, зүй ёс нам, хүн нам тэргүүлээд ингээд бид нар дэвсэл болж 20 онд орж ирсэн. Сонгуульд оролцох бол амар биш. Ялангуяа одоо харьцангуй шинэ улс төрчтэй хувь, тий. Сая би дахиж ороод ингээд ямар ч сонгогдол гарч ирлээ. Миний зорьсон зүйл юу гэхээр мэрэгжлийн хүн элдв том улс төрийн одоо хүрээлэл, бүлэглэл гэж манайхан нэг айхтар үг яриад байдаг. Тэгээ заавал нэг ийм том бизнесийн ашиг сонирхол төлөөлдөг барьдаггүйгээр ямар нэгэн зүйл харж байгаа шүү дээ. Бид нар чинь энэ салбарт ийм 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 тийм ийм тэгж өөрчлөөд тэрийгэ баримтлаад зүтгэж байгаад парламентэд орж болдог, хууль тогтоодог ийм ардсан тогтолцоо Монголд ажиллах ёстой. Тэрийг одоо үнэхээр тийм байна гэдгийг харуулах юмсан гэж боддог. Тэгж бодож зорьсон. Тийм болохоор энэ сонгуул дээр бол маш олон найз нөхдүүд, мэрэгчлэтнүүд, супер мэрэгчлүүд ингээд ажиллаад тэгээ тэрийг одоо ингээд ямар ч байсан сонгуул Монголд арчлал байна. Сонгуулийн байдлаар Нэг мэрэгчлэн улс төрд орж болж байна парламентод. Одоо Орсон оны яаж үр дүн гаргах вэ гэдэг асуулт байна шүү дээ. Таны парламент миний ажигласнаар за тэр тойргоос гарснаас гадна одоо анх удаага жагсаалтаар их олон гишүүд орж ирлээ. Тэр нь бол бас нийгмийн одоо юу жишгийг дагаад мэрэгчлэтнүүд ингээ залуучууд орж ирэх зүйтэй байна. Тэгэхгүй бол энэ том номууд чинь бас муухай харагдах гэдэг шүү дээ. Тийм болохоор ингээд хүмүүсийг урьж нэлээ олон хүмүүс оруулсан баг. Би харахтаа тэр бол сайн зүйл болж гэж бодож байна. Холимог парламент дээр нөгөө улс төрчид байна туршлагатай. Дээрээс нь салбарын төлөөллүүд болсон мэрэгчлөө нэлээх орж ирсэн. Тэгээд тэдний энэ хилцүүлж байгаа хандлага бол илүү мэрэгжлийн цаасан дээр ажилтдаг төсөв ингээд авцраад тавьчихаар нөгөө дүүлийг чинь уншиж судалж ээж яадаг зүгээр арга барил нарай өөр болж байгаа байхгүй. Одоо тэр улс төрийн нөлөөлөл төсөв тооцоог ингээд за тийш нь зохицуулна, ийш нь зохицуулна, тойрогтой ингэн гэдгээс өөр байдлаар тэрийг мэдчихгүй хүмүүс ингээд орж чинь одоо үр ашигын тооцоол тоон зөрж гэнэ үгүй юу гэл ингээл тэрнээс чинь болоод шүүмжлэл их гарч байна те төсөв юм байна юм байна. Нөгөө жагсаалтаар урьж авцарсан мэрэгжлийн хүмүүс чинь бас нөгөө нэг том номынхаа хуучин том улс төрчдийн эсрэг ингээд дуу хоолой хүртэл гарч ирж байгаад энэ бол эрүүл үзэгдэл тийм л байх ёстой. Тэгж харж байгаа. Анх удаа одоо 126 гишүүнтэй парламент Монголд хууль тогтоож шít. Сая төсвийн хилцүүлэг бол нэлээ одоо урт удаан зарим тохиолдолд бас олон нийтийг нэлээд бохимдуулсан ийм хилцүүлэг болж өнгөрлөө. Гэхдээ үр дүн ямар ч байсан алдагдaltaгүй төсөв батлаа шүү дээ парламент. За энэ үеэр бол та сая ярьж байна. Зарим гишүүд бол төсөвтэй нэлээд шүүмжлэлтэй хандж ирсэн. Төсвийн хилцүүлэг нэлээд сунсан, удаашарсан ийм асуудлууд явагдаад яг нөгөө нэг засгийн газар нь парламенттай нөлөөлөөд намын бодлогоороо хайрцаглаад төсөө баталчдаг байсан өмнөх жилүүдийн туршлага энэ жил шал өөр болж харагдлаа тийм үү? Тэглээ. Олон удаа төсөв хэлэлцлээ. Одоо ингээ эргээд бодоход та бод 2.4 их найдаар таньж агаад алдагдлаа төсөв гэж баталсан. Одоо төсвийн орлого 500 тэрбум төгрөгөөр хагас их найдаар дутхан тодорхой болцсон. Тэгэхээр хэрвээ тэгж танаагүй байсан бол яана? Тэ? Өөр ноцтой асуудал үүсэх. Төсөв дээр ерөөсөө энэ парламент анх удаага ороод ингээл төсөв харж байгаа. Тэгэхээр зэрэг хамгийн том улс төрийн төсөвд орчлоо явд юм байна. Тэгээд тэр төсөв дээр чинь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг оруулж ирэнгүүт шууд ингээд хоорондоо зөрчилдөй заалтууд гарч ирж байгаа жишээт. Тэгэхээр тэрийг би чуулган дээр олж хараад санал дэвшүүлээд ингээд нэлээ яриа болсон. Төсвийн тогтвортой байдлын хууль бутсан шүү дээ, унсан. Нөгөө орон зайгаа нэмэгдүүлэх гэж оруулж ирсэн тохиргоо. Тэгээ хоёр дахь удаага орж ирээд ингээд дэмжигдэж явж байгаа. Дараагаар нь 25 оны төсөв дээр ерөөсөө хит их тэлээд байгаа нь угаасаа Монголын сонгож авсан нийгэм эдийн засгийн тогтолцоо тохирохгүй байна. Бид нар чинь нөгөө чөлөөт нийгэм, ардсан нийгэм өсөж байгаа хүмүүс. Эдийн засаг нь төрдсөн байхад нийгэм чөлөөтэй гэж байхгүй. Тэгэхээр эдийн засгаа буцаад жоохон чөлөөтэй болох хэрэгтэй. Тэгтэл яасан гэхээр 38 7.1 гэдэг ч юм за ойролцоогоор 40%. Дотоод нийт бүтээгдэхүүн 40% нь төсөв. Эдийн засгийн 80% нь төр. Энэ чиглэл рүү яваад байгаа байхгүй. Тийм болохоор төсвийг бол ингээ үе шаттайгаар бүр бууруулсаар хагаад одоогийн байгаа энэ хэмжээнээс тадлах хэрэгтэй байна гэдэг дүгнэлтийг ер нь эхний хилцүүлгээс л ингээл аваад эхэлчихсэн. Тийм болохоор ер нь төсвийг өсөлт хилдэг бол эсрэг байна. Эсрэг байр суурьтай. Тийм санал өгсөн. Дараа нь нөгөө нэг ажлын хэсэг гэж байгуулсан шүү дээ улсын их хурлаар. Тэр ажлын хэсэгт би орж ажилласан. Ажлын хэсгийн хөрөнгө оруулалтын хэсгийг нь дэд хэсгийг нь ахалж ажилласан. Тэгээд яг хуу ажлын хэсгийн дүгнэлт бол нөгөө тансныхын дараа нь 2.4-ийг хасаад тэгээд дахиад юу хийж болох вэ гэд 273 тэрбум төгрөг баха. Гийн зөрөөг гаргаж агаад урсгал зардлаас тэгээд хавдрын эмнэлэг барих зардал нөгөө улсын сургуулгүй хүн ам ихтэй одоо газрууд ч нөгөө нэг байр түрээсэлт эсвэл лизингээр ингээд урт хугацаанд шилжүүлж авч яадаг улсын сургууль болгодог тэр зардал тэгээд хүүхдүүдийн хоолны мөнгө гэсэн ийм зүйлсийг бол нэмж оруулсан байдаг. Тэгээ одоо ингээд бодохоор тэр эрсдэл бол ерөөсөө ийм байсан юм. Гол орлого нь нүүрсний экспорт. Дэлхий жоохон сонирн байна. Эрсдэлтэй. Хятадын эдийн засаг сааралтай байна. Энэ тохиолдолд бид нар Нүүрсний хэмжээ үнийг хэтэрхий өдрөөр төсөөлөх юм бол төсөв дутна. Тэгэхээр хаа нэгэн газраас их усвэр олж ирэх хэрэг гарна. Зээлнэ. Эсвэл нөгөө нүүрсээ 2 дахин ихийг 2 дахин бага үнээр зарна. А тэр нь бол Монгол тийм ашигтай зүйл бол биш. Ингээд ийм эрсдэлтэй сүүлд алдагдaltaй нөхцөл рүү явнаа гэдэг дүгнэлтийг хийлж ярьж ирсэн. Ер нь бол одоо яг энэ рүү явж байгаа. Одоо нүүрсний үн бол унана. Унж байна. Хангалттай унчаад шүү дээ. Тэгээд яг хуу буцаад нэг жоохон ингээд үлрэрлээд дагаад тогтворжоод явах бах, гэхдээ айхтар шалгахгүй. Ер нь бол бага үнээр их зарна. Тэгээд одоо ашиг багтаагаар алдагдлаа нөх энэ рүү л орж ийн гэж харж байна. Та бүхэн ярилцах маш олон сэдв байгаа. Тэгээд та энэ бол айл болох товчхон өвчтөй хариулаад яваарай. За ямар ч хэлсэн төсвийн хилцүүлэг бол урд өмнөд байгаагүй ийм төсвийн хилцүүлэг бол сая өнгөрсөн намрын чуулганы хугацаанд бол боллоо. За төсөвт тодтгол оруулах нөхцөл байдал бас үүсч болзошгүй юм тийм ээ. Тэгнь. Угаасаа нөгөө орлого нь дутчихж байгаа юм чи. Хагас их 80 төгрөг чинь маш их мөнгө шүү дээ. Тэгээд цаашдаа ч энэ зөрөө нэгсч магадгүй. Ковидын дараа жил бол одоо 2 ч удаа төсөвтө тодтол оруулж ирсэн шүү дээ бид чинь. Тэгэхээр энэ одоо юу гэдгийг дэлхийд дахны болж өнгөрч байгаа энэ зарим үйл явдлууд манай эдийн засгт бол шууд дам утгаараа нөлөөлж байгаа нь төсөв тодтол оруулах бас нэг шалтгаан болоод байна гэж ойлгоод. Нөгөө нүүрсэл яриад байна л. Тийм би тэгж бодож байна. Тэгээд тодтол оруулахаар хаа нэгэн газараас ингээд хасалт хийж таарна. Тэр нь бол энэ цалин хөлс тэтгэврийн нэтэрээ биш. Одоо манайх чинь супер төслүүд их ярьж байгаа шүү дээ, мега төслүүд. Аж үйлдвэрийн суур том төслүүд нь окей. А тэрнээс гадна хар хорин хотлог энэ хөшгийн хөндөй 100 мод юу ч үлээ ингээд тийм нөгөө гоё юм нүхэн гарц тэр засгийн газрын том байшин хичнээн 100 тэрбум юм. Тэр мэрийгэ болох хэрэгтэй. Тэгжээж төслөө эрүүл авч үлдэх хэрэгтэй. За сая та ярьлаа. Энэ засгийн газрын үйл ажиллагаанд бол бас нэгэн шүүмжлэлтэй хандаад байдаг харагддаг. Нэг нэг үйл хэлье. Гэхдээ танаа намын 2 сайдын засгийн газарт байгаа. Тэгэхээр намын бодлогоор хайрцаглаад энэ засгийн автын шүүмжлэлтэй гэсэн ийм лобби ч юм уу эсвэл ямар нэгэн шүүмжлэл танд ирдэг үү? Намын зүгээс чинь засагт орж иж нөгөө бодсон юм хэрэгжүүлэх боломж гарна гэдэг олонхын шийдвэрээ бид нар гаргасан. Зөндөө хилцэж ярилцж байгаад. Тэгээд орчлоо гэхэд тэр хүмүүс чинь өөрийн гэсэн одоо үүрэгтэй мөрөөдөлтөө хий гэсэн юм хийгээл явж байгаа. А тэр бүх зүйлийг бид нар дэмжиж байх албагүй шүү дээ. Тэ? Засгийн газрын гарч байгаа бүх шийдвэр зөв юм а гэсэн юм байхгүй. Тэгээд тийм айхтар одоо ингээд шүүмжлэлтэй хандхаар зэрэг манай сайд нар болохгүй шүү золоо гэдэг нэг тийм бол байхгүй. Гэхдээ санал зөрөлдөх юм бол гарна. Тийм тэгээд тэр хүмүүс мэдээж хэрэг одоо ажил аваад ажиллаж байгаа юм шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр одоо тэгэл тодорхой хэмжээнд ойлгоно шүү дээ тэр чинь. Тэр хүмүүсээ ч бид ойлгоно, биднийг тэр хүмүүс ойлгоно. Эн чинь энэ засаг чинь олон яам байна, олон сайд байна, олон шийдвэрүүд нь буруу шийдвэр байна, таалагдахгүй байна, зарим зөв байна. Тэрийг бол нээлттэй чөлөөтэй яриад явах хэрэгтэй. Засгийн газрын одоо 14 мега төсөлгээд ирмлээд Гашуун Сүхбаат ганц модны бомтыг одоо төмөр замыг нь холбохоос эхлүүлээд 14 мега төсөл ирмэлцсэн биш үү? Энэ нэр нь хэр бэлэх боломжтой төслүүд юм бэ? Зарим хүмүүс бол зүгээр одоо мөрөөдлийн листээ гаргачаад сонгуулийн юмнууд хийгээд байна гэж яриад байдаг. Төмөр зам, тийм төмөр зам, цахилгаан станц тийм ээ. Ийм суур юмнууд бол хэрэгтэй байна. Тэр нэг уулан доогуурх нүх тэ гүүр засгийн газрын ордон хар хорин хотын хичнээн тэрбумаар тэзүү хийх, хөшгийн хүн дээр рүү аваачиж баахан мөнгөөр дид үтц мүтц хийх эднээсээ болчмоор байна. Одоо ийм мөнгө төгрөгч алга. Тэр мөнгө төгрөгийг олж ирэх гэж энэ нэг маха идэж ажиллаж байгаа уурхай энэ хүнд үйлдвэр нүүрснийхээ салбарыг 2 дахин хямд үнээр аваачиж их юм гэж хэл дээр гаргах бол энэ чиглэл бол буруу гэж бодож байна. Тийм болохоор олж байгаа мөнгөндөө эдийн засгийн боломж тааруулаад 2 дугаар зэргийн тэр төслүүдэд зогсоож төсвөө татах зөв гэж бодож байгаа. Одоо энэ том мега төслүүдийн чинь ер нь бол төр угаасаа бүгдийн санхүүжүүлэх боломжгүй учраас гаднаас санхүүжилт олж ирнэ л гэж одоо сангийн сайд тайлбарлаад байгаа шүү. Тэгээд яг бодиттой боломж нь байгаа юм уу? Гадныхын монголчуудын энэ 14 мега төсөлд хөрөнгө оруулна гэж бодож байна уу та? Улаанбаатар хотын зарим дэд бүтцийн төслүүдэд бол ашигтай учраас болох бах. Хүн ам ихтэй төвлөрсөн гэд ашиггүй төслүүдэд гадных юу гэж мөнгө олж иртээ. Тэгээ ирлээ гэхэд нөгөө засгаас баталгаа өсөн, тэр нь буцаад улсын үр болно. Тэрийг бид нар хувааж төлнө шүү дээ. Тэгэхээр тийм янз бүрийн мөрөөдөл юмнууд болсон дэр. Том төслүүдийг ер нь бол зарчмын хувьд төр биш. Төрөөс тэр төсөл хэрэгжих татварын бодлого нөхцөл, эдийн засгийн хувьд ашигтай байх нөхцөлийг бүрдүүлж өгөх бодлогоо цаасан дээр бид нар буулгах хэрэгтэй. Тэрнээс биш төслийг төр авч хийхээр заавал алдаа гардаг. Тэр нь болохоор зэрэг төр гэдэг субъект муудаа биш. Ерөөсөө хүний характер төр зуур ажиллаж байгаа юмд хонцон сэтгэлээр хандна. Энэ төрийн одоо албан тушаал чинь 4 жил шүү дээ. Тэгээд энэ өндөр хөгжилтэй улсуудад мега төслүүдийг төр хийдэг нь ер нь ховор шүү. Нэгэнт эхлүүлсэн юм ингээ сүүлдээ дунд нь ороод дуусгахаас өөр аргагүй болцдог. Буцах гэхээр айхтар их мөнгөөр шатчих гад идэг, дуусгах гэхээр бас шатах гад идэг. Тэгээд тэнд ажиллаж байгаа тэр хүмүүс чинь янз бүрийн хүмүүс ирж очино, нааш цааш нь баах юм зохицуулна. Тэгээд улс төрөөс хамаарна, Монголын болоод гадаадаас хамаарна, нөгөө хяналтаас ингээ гарах магадлал өндөртэй байхгүй. Тийм болохоор аль болохоор хөрөнгө оруулагч нарт тэр төслүүдийг гаргаж өгч, тэр ажиллах нөхцөлийг нь бүрдүүлж өгөөд татвар аваа сууж явах нь зөв гэж бодож байна. Хөрөнгө оруулалтын тухай хуулийг засгийн газраас Улсын хурлд оруулж ирээд хэлэлцүүлнэ гэдэг нэг хэсэг яригдсан. Ер нь бид гадаадын хөрөнгө оруулагчдыг хамгаална гэж, эрх зүйн орчныг сайжруулна гэсэн юм яриад л байна шүү дээ. Тэгээд эрх зүйн орчин яг тийм үнэхээр одоо болохгүй байгаа юм уу? Эрх зүйн орчин болохгүй байгаа учраас хөрөнгө оруулагчд орж ирэхгүй байгаа юм уу? Эсвэл Монголд үнэхээр одоо ашигтай хөрөнгө оруулах төсөл байхгүй байгаа юм. Хоёр төвшний юм байна. Нэг нь энэ одоо яцсангууд жижиг бизнесүүд, нөгөөх нь уул уурхай тий. Тэгэхээр тэр арай наад жижиг бизнесүүдийн хувьд бол миний бодлоор эрх зүйн орчин болохгүй нэхээс илүүтэйгээр ашиг байхгүй. Ашиг байхгүй бол хөрөнгө оруулагч орж ирэхгүй шүү дээ. Ураад ирэхгүй, гой хууль хийгээд ирэхгүй. Тэгэхээр ашиг хизээ гарч ирэх үү гэхээр Монголд үйлдвэрлэчээд одоо уул нь Хятад гэдэг том зах зээл байна, Орос байна. Тэгээд энэ дайн дайжин дуусахаар нэг нэгтгэл байлгүй. Тэгэхээр эднэр лүү чинь нөгөө үйлдвэрлэгч улсууд чинь юм гаргамаар шүү дээ. Тэгэхээр Монголд үйлдвэрээ бариад тэр үйлдвэр нь татварын юм супер диважин болоод тэгээд гаргадаг байх юм бол би бол орж ирнэ гэдэгт итгэлтэй байдаг. Японоос Монголд ингэж металл иданг зорчоод онгоцоор аваа явдаг бизнес байдаг шүү дээ. Баг боловч. Тэгэхээр тэд нар чинь татварыг нь ингээд буулгаад өгөх юм бол гарч ирнэ. Ингэж л Монгол жоохон нээлттэй болмоор байна. Татварын хувьд бол тэр цуглуулж авах татвараас илүүтэйгээр тэнд Монгол хөгжөөд хүмүүс ажил хийгээд мөнгө олоод нийгмийн даатгалаа төлөөд экспорт нэмж явах нь чухал. Нөгөөх нэг том төвшний ажил. Одоо уул уурхай том хөрөнгө оруулалт. Энэ дээр бол миний ажиглаж байгаагаар 2019 оны үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөс хойш ашигт малтмалын тухай хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөс хойш агуулгаараа уул уурхай төр давмгаална гэсэн хандлагыг явуулаад байна. Төр давмгаалахаар нөгөө нэг гаднаас Монголд орж ирэх хөрөнгө оруулагчийн хамгийн татах боломжтой салбар чинь энэ салбар. Тэгэхээр тэд нар орж ирэх нь саармагжаад байхгүй болоод хүргэнэ. Үргэхээр Монгол хоёр их хөршийн хооронд л ингээл үлдэнэ. Энэ бол Монголын эрх ашиг биш гэж би боддог. За нэг шүүмжлэл яригадаад байгаа юм аа. Парламент сүр хүчингүй байна гэдэг. Тэгээ нөө хамтарсан засгийн газар 380 хамтарсан засгийн газар байгуулагдчихаар сүр хүчингүй болсон юм шиг тайлбарлаад байна л да. Та энэтэй санал нийлэх үү? Сонгодог утгаараа бол сонгуулийн үр дүнгээс хамаарат одоо дангаараа засаг байгуулах боломжгүй болсон тохиолдолд хамтарсан засаг байгуулагддаг гэж. Тэгээд тийм биш болохоор нөгөө дангаараа байгуулж болох болсон байх байсан боловч стандарт бус юм шийдэл гаргацсан тийм ээ. Нэг талаасаа нөгөө сөрөг хүчнийг саармагжуулж байгаа үйлдэл бол мөн одоо ойлгомжтой ч тэгж л харагдчихлаа шүү дээ. Нөгөө талдаа яг хамтарч ээж ажлууд хий гэж зорьсон. Тэр нь бас үнэн. Одоо саяны тэр Ороногийн гэрээ байна. Энэ төмөр замын зүйл асуудал байна. Тэгээд тэрний хэмжээгээр яг бүгдээр ингээд улс төрийн хувьд доктортой байлгахын тулд хамтарч оруулаад тэгээд ингээд бүгдээр ингээд хуваарлж өгөөд энэ тэр янз бүрийн бүтцүүд гаргаад ингээд л яваад л юм л да. Одоо давуу сулдал айл айл нь байна л гэж харж байна. Ер нь бол парламентын танхим бол харьцангуй эрүүл мэтгэлцээ явж байгаа хэрэгтэй танхим шүү дээ, тийм үү? Тий. Таны асуулт Сайн байна уу? Сайн 아버지 ирсэн үү? 야 이거 맞냐? Сайн сайн байна уу? Сайн авч ирлээ. Та сайхан амарч чинь үү? In the House 3 бүх кинотеатруудаар. 17 дугаар жарны модон могой жилийн засал ном хурах ёслол. Элдв Эрдэнэ тэмээх модон могой жилийн хаврын тэргүүн шар бар сарын шинийн 15. Их эрөөлийн бэлэгт сайн өдөр олон түмний буян заяаг тэгшдэхийн тухайд жилийн засалд ордог бүх номыг багтаасан Ганжуур, Жадамб, Сундуй зэрэг их хөлгөн судруудыг уншиж лүүжин тавин заслын дээд 3 гүрэм нас буян дэлгэрхийн тухайд цагаан дарих хийсэн буян бүгдийг аривдуулахын тухайд ерөөл бүгдийн хаан Санжид мулам хуран алтан гэрлийн даллага авч урлаг соёлын алдартнууд аядууга өргөн. Модон могой жилийн шинийн 15-ны засал ном хурах ёслол 3 дугаар сарын 14-ний Баасан гарагийн 18 цагт Монгол бүхийн өргөөнө. Байгальд өнгө, сэтгэлд баясал нэмсэн хаврын өдрөл айсвэ. Үндэстэй бүхэн соёолж, үртээ бүхэн дэлгэрсэн энэ сайхан өдөр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр зориулсан дуулах өдөр Ахмадын дуун цэнгүүндээ урьж байна. Насны жаргалаа эдлэн намбын хоймор тухалсан, сэтгэлийн жаргал эдлэн цэнгэлийн хойморт жаргасан Ахмад настан та бүхнийг дууны өвдөст залуужин жаргаж, бүжгийн химнэлд жавхаажин цэнгэхийг урьж байна. Хүсэн хүлээсэн дуулах өдөр их найдын цэлгэр сайхан зааланд болон та бүхэн чөлөөтэй эрэл биш үжиж болно шүү ахмадуудаа. Эмэгтэйчүүдийн баяр зориулсан дуулах өдөр Ахмадын дуун цэнгүүн 2025 оны 3 дугаар сарын 10-нд 15 цагаас Их Найт Плазад болно. Лавлготос 95 18 93 98 86 25 93 98. Дуулах өдөр дуун цэнгүүн. Амаргийн сайхан хань, эрийн золбоо, данган чиг. Ардын дууч Даваагийн Бурмаа 15 дахь удаагийн уран бүтээлийн Ганганчиг тоглолтоо энэ сарын 7, 8-нд зохион байгуулахар болжээ. Тоглолтод Тэнгэр аялгау хамтлаг, Mongolian Entertainment хамтлаг, дуучин Алтан Жаргал, ардын жүжигчин Чимэд Цэй, Төр Мандах, Гансувд, Торгууд Болдоонор оролцох сурагтай. Ардын дууч Даваагийн Бурмаагийн Ганганчиг тоглолт 3 дугаар сарын 7, 8-нд 18 цагаас тусгаар тогтнолын ордонд болох нь. Дуун тайртай, за ялангуяа ардын дууч Бурмаагийн фэнүүд тусгаар тогтнолын ордныг зориорой. Ард түмний сэтгэл зүрхэнд тоногсон олон сайхан дуунууд 2 өдрийн турш ихшиглэх нь. 60 91 Ганган чиг. За бас бичүүлч. За энэ төлбөрч талих бах та. За өөрийгөө хөгжүүлэхэд өөрөөсөө хэдэн төгрөг харамлаад яах вэ? Таад олсоо 9900 төгрөг болсон байна. Энэ яг буруу бодцоо. 9900. Таны хариулт 100 төгрөг болсон байна. M-Book Subscription дэлхийн бестселлер бүтээлүүдийг 9900 төгрөгөөр. M-Book мэдлэг мэдрэмжийг хөтлөнө. Би ойлголоо одоо хитрхи их парламент нь засгийнхаа нөлөөнд ороод байна уу гэж. Надад бол энэ яг мэдрэгдэж байгаа. Засгийн нөлөөнд хитрхи их орж байгаа. Яагаад тэгэхээр засгийн газрын гишүүд ч өөрсдөө ингээд юу сайд нар ч өөрсдөө их хурлын гишүүд тоон олон. Аа тэгээд бусад гишүүд бол их бага хэмжээгээр ингээд үндэсний хороо юу гэдэг одоо янз янзын юмнууд дээр оролцдог. Аа тэгэхээр нөгөө нөлөөлөл нь маш том болчихж байгаа байхгүй. Тэгэхээр яг хоо гишүүд улсын хурл бол засгийн нөлөөнд орох нь бол хүчтэй нэмэгдсэн. Тэ. Одоо цаашдаа яаж энийг бууруулд юм? Ямарсан бууруулах ёстой л гэж. Уг нь бол одоо Хуулийн үзэл баримтлал нийцүүлэх юм бол парламент чинь засгийн газрын хустай шүү дээ. Гэтэл эсрэгээрээ байгаад байна тий. Энэ бол танд шууд мэдрэгдэж байна уу? Мэдрэгдэж Дотрон суугаад ажиллаж байгаа. Мэдрэгдэж байгаа. Ялангуяа тийм яаралтай хурдан гормоор оруулж ирж байгаа хуулийн төслүүд төр бол илт мэдрэгдэж байгаа. Би энэ дэр нэг зүйл нэмэлтэлж байна. Энэ бид нар чинь нэг юм тогтвортой парламентын соёлыг Монголд бий болгох гэж хичээж байгаа хүмүүс. Өнгөрсөн жилийн нөгөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бас тэр чиглэлд явсан. Тэгээд тэрний үлгэр жишээ загвар нь миний бодлоор одоо энэ хойд Европ улсууд хизээч парламенттай нэг нам 30%-аас дээш гардаггүй тиймэрхүү жишг зөндөө байна. Тэгээд дандаа л юм хамтарсан нам ингээд 100 жил юу хамтарсан засгийн газар 100 жил явцсан. Ийм зүйл рүү бид нэр явахыг хичээж одоо цагаасаа өртөж ингэж ийм стандарт бус юм гаргасан юм болов. Энэ буруу яваад ах юм бол нэг нам нь угаасаа л шийдвэр гаргадаг. Тэгээд жишээ нь бүгд найрамд Хятад ард улсад 8 нам байдаг шүү дээ. Тэгтээ тэд нар тэр дүрийн шийдвэр гаргана гэж байхгүй. Хилцдэг, зөвшөлддөг нэртэй тий. Оросын холбооны улсын парламент бол манахаас илүү алаг олон намтай. Тэгтээ шийдвэр гаргадаг субъект нь тодорхой. Тэгэхээр дүр эсгсэн байдал руу явах уу, жинхэнэ холимог парламент руу явах уу гэдгийг одоо бидний энэ ирэх жилүүдийн өмнө тулгарх улс төрийн тийм том сорилт болно гэж бодож байгаа. За, арай өөр асуулт зэ. Баянгол дүүргийн иргэд сонгогчид Золжаргал гэдэг хүнийг юу одож парламентд сонгосон гэж та бодож байна? Таны юу гэсэн гэж бодсон бол? Улс төр нэгдүгээр ийм зүгээр мэрэгжлийн хүмүүс шинэ хандлага орж ирээсэй гэж бодсон байх. Хоёрдугаарт нь хэлж ярьсан зүйлсүүд байна. Бид нар хүн карманда их мөнгө үлдээгээд төсөв рүү баг төлөөд ажил хийсэн өөрөө баяждаг ийм нийгэм рүү явах хэрэгтэй байна. Тэгэхээр татварын бүх шатлалыг бууруулахыг одоо бүх боломжоор дэмжинэ лоббид нь. Энэ бол миний үүрэг. Тэгээ энэ бол ялангуяа манай Баянгол дүүргийнхэн чинь арилжаа бизнес хийдэг хүмүүс ихтэй. Үйлчлэгийн худалдаа сайтай. Тэгээд төмөр замынхан байна. Эрчим хүчнийхэн байна. Бас өөр өөрийн онцлогтой, өөр өөрийн тийм мессежтэй хүмүүс шүү дээ. Тэгэхээр тэдний салбарын хүлээлтүүд бол байх. За, хоёлаа одоо таны нөгөө илүү мэддэг салбар руу оръё. Уул уурхай эрдэсийн салбарт. За, сүүлийн үед олон нийт сайн ойлгоод байгаа ч юм шиг ойлгохгүй байгаа ч юм шиг нэг юм байн харагдаад байгаа юм. Төр стратегийн ордуудын 34%-тэй холбоотой нэг томоохон одоо компаничсан ажил явагдаад байна шүү дээ. Бүр эрх төлөөлөгч томиллоо. Стратегийн ордуудыг одоо эзэмшиж байгаа гэх юм уу үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудад хэлцээр хийх гэдэг шиг. Тэгээ энэний цаана улс төрийн том ашиг сонирхол яваад байна уу, нийт эрх ашиг явагдаад байна уу гэдгийг олон нийтэд дийлэнсээ ялгаж залгаж ойлгохгүй л шиг байна л да. Та яг мэрэгжлийн хүний хувьд ер нь энийг юу гэж харж байна? Зөв юм хийгээд байна уу, буруу юм хийгээд байна уу? Буруу. Миний хувийн бодлоор шүү. 2019 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орж ирсэн. Тэн дээр байгалийн баялагын үр ашиг дийлэнх өгөөжийн дийлэнх нь ард түмэнд тэгээ баялагын сан гэдэг томьёолууд орж ирсэн. Тэрнийхээ дараа ашигт малтмлын хуулийн дээр нэмэлт өөрчлөлтүүд орж ирсэн. Баялагын сангийн тухай батлагдсан. Баялагын сан гэдэг зүйл нь агуулга нь бол зөв. Тэгээд тэр одоо байгалийн нөөцийн төлбөр биш үү? Амнат ашигт малтын нөөцийн төлбөр. Тэр бол та олборлолт явуулаад алдсан ч вэ, онсон ч вэ энэ нутгийн эздэд төлөх ёстой мөнгө. Тэр нь бол хуулиараа гарцсан байх. А тэр дээр нэмэх нь стратегийн орд учраас 34%-ийг нь эсвэл 51%-ийг нь төр эзэмшинэ. А дээрээс нь та хувийн хөрөнгөөрөө хайгуул хийгээд орд илрүүлээд ашиглалаа гэхэд та 34%-аас илүү олж эзэмшиж болохгүй гэдэг заалт оруулсан. Тэгэхээр та гадаадын нэг хүн Монголд ирээд зөндөө хэрсэл гаргаж хайгуул хийж яснаа нэг орд илрүүллээ. Тэгэхээр тэрий чинь засгийн одоо Монголын төр стратегийн ордод хамруулчих болзошгүй. Яг гэвэл стратегийн орд гэдэг тодорхойлт нь өөрөө тодорхой биш. Дотоодын нийт бүтээгдэхүүний 5%-тай үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн дүйцэх буюу эсвэл эдийн засаг нийгэмд нөлөөлөх үйц гэж тодорхойлдог байхгүй. Тэгэхээр таны төсөл эдийн засгийн нийгэмд нөлөөлж болно шүү дээ. Тэгээд таныг стратеги гэж үзнэ гэж тогтоол гаргачих юм бол та 34%-аас илүү эзэмшихгүй. Ордынхоо үйл ажиллагаанд. За энэ тохиолдолд бизнесийн хөрөнгө оруулагч нар бол ирэхгүй. Ялангуяа 3 дахь улсуудаас л ирэхгүй. Тэгэхээр Монголоос хөрөнгө оруулагчдыг үргээж байгаа хуулийн зохицуулалт бол буруу. Тийм болохоор би буруу гэж бодож байгаа. Монголын эрх ашиг яах ёстой гэхээр бид нар цөөхөлөө хүмүүс. Бид нар жам ясны асар том хоёр хөрсдөө. Тэд нартайгаа маш өндөр түвшний найрсаг хамтын ажиллагаатай. Тэгвэл бид нарт нөгөө ус өмхийрдэг шүү дээ. Урсгал байхгүй бол биднэрт 3 дахь ертөнцтэй нээлттэй идэвхтэй харьцах нь бүр үндэсний амин чухал стратеги. А тэрэнд хизээ амьд байхаар хөрөнгө оруулалт татгад. Хөрөнгө оруулалт хизээ орж ирэх үү гэвэл ашигтай салбарт. Ашигтай салбар нь уул уурхай. Монголын хувьд. Тэгэхээр тэнд 3 дахь улсын хөрөнгө оруулалт бид нар татаж оруулах хэрэгтэй. 34%-аар хязгаарлалсан таны олсон юмыг чинь стратеги орд болгочих боломжтой тийм барьцгүй залттай. А дараа нь 34-өөс илүүгүй гэх юм бол барууны хөрөнгө оруулалт нар орж ирэхгүй. Тийм болохоор энийг залруулах хэрэгтэй. За бет. Тэгээ бетийн хувьд бол одоо энэ дотоодын хөрөнгө оруулагч нартай нэг тийм маргаан яваад нь шүү дээ. Журам буруу байсан, засгийн тэмдэглэлээр автсан, инээ дээрээ тэр бүлэглэл, энэ бүлэглэл энэ төр гэд. Яг үннийг хэлэхэд би тэр бүлэглэлүүдийн түүхийг нь мэдчихгүй байна. Зүгээр аль компани супер сайн ажилдаг, аль нь муу ажилдаг вэ гэдгийг нь бол мэдэж байна. Тэгээд одоо тэр томсон бет энэ төр болохоор хилцээр хийнэ гэж байгаа. Хилцээр хийгээд үр дүнд нь одоо төрийн эзэмших хувь хэмжээг за эзэмшнэ гэдгээ баталгаажуулж авах гэж байгаа шүү дээ. Дараагаар нь за эзэмшээд ингээд үйл ажиллагаа явуулахад төвөгтэй учраас нөөцийн төлбөрөөр нэмнээд амнатаараа орлуулчихъя гэдэг юм руу явж магадгүй. Одоо саяны нөгөө Ороногийн Францын гэрээний жишгээр. Тэгэхээр эцсийн дүндээ ингээд амнатаа нэмэх гэж байгаа л орлого юм болов уу гэж харж байна. Тэр нь тэгээ зөв юм уу буруу юм уу? Төр амнатаараа тэргүй тэнд хувь эзэмшээд хөрөнгө оруулаад төр сайн менежер хийж чадахгүй гэдгийг нийтээр харсан шүү дээ. Тэгэхээр татвараа авъя гэдэг чинь зөв юм шүү. Татвараа амнатаа авъя гэдэг нь бол зөв. Ашигт малтамлын хуулинд гадаадын ч бай, дотоодын ч бай хөрөнгө оруулагчийг 34%-аар хязгаарлах нь буруу. Одоо энэ төрийн өмчт аж ахуйн нэгж байгууллагуудын үр ашгийг нь сайжруулах, засаглалыг нь одоо сайжруулах шиг юм уу тийм зорилготой агуулгатай хуулийн үндэслэл удахгүй их хурлаар орж иж хилцэх гэж байна. Сая намрын чуулганы төгсөлд бол одоо их хурлаараа хилцье гэдэг явчлаа шүү дээ. Энэ хуулийн ард үнэхээр одоо аж ахуйн нэгж байгууллагууд төрд байгаа тэр ашиггүй ажиллаад байгаа маш олон аж ахуйн нэгж байгууллагууд биш татаас аваад тэр аж ахуйн нэгж байгууллагуудаа олон нийтэд нээлттэй хувьцааг тодорхой хэмжээнд арилжъя гэдэг. Тэрийг хүн тоож авах юм уу? Энэ хуулийн үзэл агуулт эсрэг тэсрэг янз бүрийн юмуд яваад байна л да. Ер нь компаниг ашигтай байхад нь хувийн зард юм уу, ашиггүй ажиллаж байхад нь хувийн зард юм уу? Энэ бизнесийн эрүүл зарчмаар бол. За хоёр янзын асуулт асуучлаа. Эхлийнх нь эхлээд ярив. Тэр төрийн болон орон нутгийн өмчтөө компани үйл ажиллагааг сайжруулах тэргээд урт нэртэй хуулийг би бол хилцэх хэсгийг шийдэх дээр эсрэг санал өгсөн, тайлбар хэлсэн. Би бол энэ хуулийг хилцэх шаардлагагүй гэж үзэж байгаа. Яг ийм адилхан нэр дэвтэй хууль зөндөө байгаа. Тэгээд дахиад бусад хууль байгаа заалтуудыг богинож нэг юм руу оруулах хэрэггүй маа л гэж. А цаад миний бодлоор цаад дад агуулга нь болохоор төрийн өмчийн компаниудын үр ашгийг сайжруулах нэрийн доор төрийн өмчийн компаниуд бол ингээд байх ёстой. Том том нэгдлүүд одоо шинээр нөгөө Эрдэнэс Монголоос ч гадна Эрчим Монгол төөк өдрийг гарч ирж байгаа шүү дээ. Ингээд бүр баталгаажуулаад ингээд цаашдаа ч юу ингээд төр улсын компаниуд томроод явна гэсэн мессеж надад бол харагдаад байгаа байхгүй юу. Тийм болохоор би шаардлагагүй гэж үзэж. Гуй дагуулж үзүү гэдэг шиг. Тий. Харин байгаа хуулиудаа хэрэгжүүлэхэд хангалттай. Байгаа хуулиудын хуулийн заалтуудаар бол тэр таны ярьж байгаа үр ашиг юу дэмжийн сайжруулна, хувьчлалч ингээд үе шаттайгаар явагдана, алдагдaltaй байх юм бол одоо 3 жилийн дараалал алдагдах юм бол татан буулганы энэ төргээд сая баталсан шүү дээ. Тэгэхээр дахиад тийм хуулиар яах гээд байгаа гэдэг асуудал. Тэгээд байгаа юмнуудаа ер нь бол монголчууд хитрхи хууль санаачлал гэдэг тэр нь бас ингээд гишүүний ажил гэж боддог. Гэтэл гаргацсан юм а хэрэгжүүлэх дээр орхигдоод идэг. Тэрэн дээр илүү анхаармаар. За хоёр дахь нь тэр хөрөнгийн биржийн асуудлаар бол жишээлбэл сая Эрдэнэс таван толгойн 1072 хувьцааны асуудал байлаа шүү дээ, тийм ногдол ашиг өглөө. Мэдээж ашигтай компани хувьцааг зарах юм бол үн хүрэх учраас эзэмшиж байгаа субъекттэй хэрэгтэй. Монголын төр бол монголчуудын нийтийн дундаа ингэж байгуулсан өмчийг захиран зарцуулж байгаа учраас үнэтэй үед нь зарах үүрэгтэй. Алдагдaltaй амийг хямдхан зарчаад тэрийг далимдуулаад нэг хэсэг сэргэлэн хүмүүс төрүүлээд авчвал яах юм? Тэ? Тэгээ төрийн одоо нийтийн онд чухал объектууд ингээ хямдхан үнээр зарчвал яах вэ? Өмч хөвчлөө үе шиг. Тэгэхээр эндээс бол сэргийлэх ёстой. Тэгэхээр зэрэг жишээ нь Эрдэнэс таван толгой юун дээр бол сая нөгөө 1072-ыг эргэлтэнд оруулах уу гэдээ асуудал яригдлаа шүү дээ. Би ямар бодолтой тэрийг бас илэрхийлж байгаа вэ гэхээр 1072-ыг ингээд давуу эрх хувьцааны төр ингээд тэрээр нь үлдээчихээ. Нэмээд сая нэг 100 хэдэн мянган төгрөг тараалаа те. Дараа нь бас дахиад нэг тараана гэж байна шүү дээ. Тэгэхээр 100 мянган төгрөг та авах уу? 100 ширхэг хувьцаа авах уу гэд надаас асуучмаар. Тэнгүүд одоо хүмүүс чинь хувьцааны үр ашгийг ойлгож эхэлж шүү дээ. Би энэ сая төгрөгийн хувьцаанаас бараг 800 мянган төгрөгийн ногдол ашиг өнгөрсөн хугацаар давцсан байна. Тийм болохоор би 100 мянган төгрөгийг авахгүй 100-гийн хувьцааг нь авчаа. Ингээ үн цэн ойлгогдож ирнэ. А тэгээ гинтийн шок болохгүйгээр баг багаар иргэдийн эзэмших хувийг нэмэх хэрэгтэй. Засгийн эзэмших хувийг багасгах хэрэгтэй. Улс төрчдийн гаргах шийдвэрийг яаж бууруулах уу гэдэг дээр бид нар бодох хэрэгтэй. Тэгээд ийм алхам алхмаар хоёрдугаарт нүүрсний үн унаад одоо хямралтай байгаа үед хувьцаагаа их гаргачих юм бол бас болохгүй шүү дээ, тий? Алдчихна. Тэгэхээр одоо нүүрснийхээ үнийг сайжруулах алхмуудаа хийх хэрэгтэй. Саяны тэр хил холболтын том ажлыг дагаж орж ирсэн нүүрсний худалдааны гэрээ нь бол их хүнд нөхцөлтөө. Тэр нь бол энэ хил холболтоосоо илүү том асуудал. Мөнгөний дүн ч гэсэндээ. Наана ярихдаа хил холболтын гэрээл хилцээл гэдэг байгаа болохоос биш. Үндсэндээ бол тэрнээс чинь хэд дахин том нүүрсний худалдааныг хилцээл болж байгаа. Тэгэхээр тэрийг дагаад нүүрсний үн ер нь бол унана. Тэгэхээр яаж одоо тэрэн дээр нэмэлт зохицуултыг хийж нүүрсний үнийг арай гайгүй болгох вэ? Тэгээд гайгүй болох юм бол энэ хувьцааны чинь үн бас өснө. Тэр үед нь илүү гаргаж зарах хэрэгтэй. 2025 онд бол засгийн газраас энэ хэрэгжүүлэх том ажлуудын нэг нь Эрдэнэс таван толгой компани байна. Нүүрсний тодорхой хувийг баяжуулаад гаргана гэдэг нэг ийм төлөвлөгөө тавьчихсан юм лээ. Гэтэ тэр нүүрс баяжуулах үйлдвэр нь одоо байхгүй ч. Ашигтанд орсон ажиллаж байгаа шүү дээ. Ажиллаж байгаа юм. Ер нь энэ нүүрс за тэгээд нөгөө зэсийн баяжмал, зэс баяжуулах үйлдвэр ч үгүй юм уу энэ нэмэгдэх шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх энэ төслүүдийг айгүй олон жил ярьдаг ч гэсэн ингээд тодорхой нэг юм айхтар үр дүнтэй яваад байгаа төрийн эзэмшлийн юмнууд их ховор харагдаад байдаг. Энэ юунаас болоод байдгийг төрд хийх хүсэл байхгүй байгаад байна уу? Эсвэл өөр 2 дахь 3 дахь читгээдийн ашиг сонирхол олж ирээд гацаагаад байдаг юм уу? За би нэг айхтар 2 дахь 3 дахь улсын ашиг сонирхол гацаагаад байгаа юмыг бол олж харахгүй л. Бус биш одоо жишээ нь зүгээр дотоодын зүгээр аж ахуйн нэгжүүч гэж болно шүү дээ. Ер нь өөр хүчин зүйл нөлөөлөд байна уу гэж яриад байна л да. Миний бодлоор биш үү? Эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд бизнес нь ашигтай биш байгаа учраас л хөрөнгө оруулалт хийгдэхгүй байна. Олборлоод гаргаж байгаа нь ашигтай байгаад байна. Эцсийн бүтээгдэхүүн бизнес яагаад ашиггүй байна вэ гэхээр миний харж байгаагаар татвар л байна. Ер нь бол татварыг өнгөлөх хэрэгтэй. Экспортод эцсийн бүтээгдэхүүн гаргаж байгаа бол нэг айхтар татвараар ер нь яах юм? Тэртээ тэргүүд бид нар чинь гаргаад түүхий даваад ингээл зарахын оронд тэрий чинь боловсруулад одоо шинэ нүүрснээс болоод ингээд унцарч үйлдвэрлэт юм уу те? Эсвэл цэвэр металл ингээ хайлуулаад зис гаргаад яаж яах чинь тэр үйлдвэрлэлд явахын тулд чинь Монгол бүхэл бүтэн том эдийн засгийг үүсгэж шүү дээ тийм төвлөрлүүд. Тийм болохоор экспортод гаргаж байгаа л бол тэр татварыг нь одоо бараг л байхгүй болгочмоор. Тэгжээж өрсөлдөх чадвартай болно л гэж би боддог. Тэрнээс биш бид нар чинь давуу талыг хүчээр бий болохгүй бол хөлийн цаана маш өндөр түвшинд хөгжсөн аж үйлдвэр байхад өрсөлдөхөд хэцүү байна. Үгүй ерөөсөө одоо өөрийнхөө онцлогт тохирч амьдрий гэд бид нар түүх хідэл зардаг улс үндэстэн байна гэх юм бол би бас буруу гэж боддог. Ялангуяа сая ковидын үеэр бид нар харлаа шүү дээ. Ер нь бол цаг үе тогтворгүй болд юм байна. Хил хаагдд юм байна. Хүн өөрөө юм чаддаг байх хэрэгтэй юм байна. Тэгэхээр боловсруулах үйлдвэр хөгжүүлэх хэрэгтэй. Тэрний гол түлхээс нь бол татвар. Тэрнээс биш төрийн мэрэгэн бодлого, мэрэгэн төлөвлөлт энэ хашаанд ийм үйлдвэрүүд байна, тэр хашаанд тийм үйлдвэрүүд байна гэдэг бол биш. За, товчоо хариулаад өгөрөө та. Сая бас парламент дээр нэг зээлийн хэлцээр батллаа шүү дээ. Нөгөө газрын үндэсний ус уулах үйлдвэр дээр нэмээд 500 орчим сая амарт долларын зээл авчлаа. Тэгээ яг энэ зээлийн хэлцээрийг засгийн газарт одоо эрх олгох энэ байнгын хороо улсын хурлын чуулганаар бол энэ асуудал нь яригдах үеэр бас нэлээд шүүмжил төртлөө шүү дээ. Одоо өчнөө олон жил болоод зээл авчаад гүйцэтгэл нь ердөө 20%-тай. За тэгээд тэр нөгөө нөөцсөн жишээ нэг 15 жилийн нөөцтэй байх жишээ нэг тийшээгээ маш хэмжээний өндөр өртөг тавьж дорн говьд үйлдвэрээ бариад нөөцсөн дорндод байгаад байдаг. Тэгээд тийшээ хоолоо тавина. 15 жилийн дараа нөгөө нөөцөн дуусчихаар яах юм гэх мэтчлээ олон шүүмжлэлтэй асуудлууд ирсэн. Мэргэжлийн хүний хувьд энэ нь төр энэ дээр алдаа гаргачих уу эсвэл энэ байх ёстой бодлого юм уу? Сүүлийн асуултыг ойлгосонгүй. Төр энэ дээр алдаа гаргачих уу? Одоо 15 жилийн нөөцтэй дорндод байгаа газрын үндэсний одоо нөөцийг дорн говь руу татах гэдэг шүү дээ. За за. Ер нь зүгээр төслийн байршил хийх нь зөв үү буруу юу гэдэг асуудал бол одоо өнгөрсөн. Ярих шаардлага яриад нэмэргүй. Одоо яа? Манай нөгөө аж үйлдвэр эрдэс баялагын туваан сайд маань хэлсэн шүү дээ. Одоо гараа энэ хүртэл төрсэн. Тэгээд тэгэл тэр чигээр нь давхаас өөр арга байхгүй гэдэг шиг. Том төслийг дунд нь орцсон байхад зогсоочих юм бол бид нар тэрбум төгрөг доллар алдна. Зогсоохгүй гүйцэх юм бол дахиад тэрбум доллар алдна. Үн хяналтаас гарч болзошгүй байгаа. Тэгээ энэ бол ерөөсөө төрийн хийдэг мега төслийн сонгодог жишээ. Энэ одоо Монгол улс муудаач биш. Чин зөвхөн манай хэдэн сайхан сэтгэлтэй хүнээс гадна улс төрөөс хамаардаг, ашиг сонирхлууд нь бөөгнөрцөн гадаадын нөхцөл байдлаас бас хамаарч байгаа. За, окей. За, тэгээ ямар ч байсан дуусах нь зүйтэй гэдэг байр суурин дээр би байгаа. Тийм болохоор тэр сая парламент дээр зээлийн сонголт нэмэлтийг нь бол дэмжсэн. Төсөл ямар хэрэгтэй вэ гэж. Тэр төслийн эдийн засгийн үр ашиг алдагдал нэг байна. Хоёрдугаарт нь тэр төслийн Монголд нөлөөлөх нөлөө. Нөгөө нэг импортын гарч байгаа валют чинь үлдчихэж шүү дээ. Асар их валют төгрөгийн ашиг шууд нөлөөлнө. Тэр бум орчим Америк доллар. Тийм шүү дээ. Тэгнь. Тэгээд төгрөгийн ашиг шууд нөлөөлнө, инфляцид нөлөөлнө, нийт эдийн засгт ашигтай нөлөөлнө. За аюулгүй байдлыг яриха болъё. Ингээд. Тэгэхээр төсөл бол том нөлөөтэй зайлшгүй их хэрэгтэй. Нөөцийн хувьд Монгол улсад үйлдвэрлэлийн зэрэгээр тогтоогдсон нөөц нэг 45 сая тонн байна. Авч ашиглах боломжтой. Геологийн нөөцөн дээр тамсгийн сав газар бол 330 сая тонн ойролцоогоор. Тэгээд тэр нь ингээд жил 1.5 саяг олборлох юм бол үйлдвэр хангаж болох гэдэг шүү дээ. Гэтэл олборлолт нь хамгийн ихтэй 1.1 хүрж исэн. Одоо 500 сая тонн болцсон баг. Тэгэхээр олборлолтыг нэмэгдүүлээд ингээд нэг 10 20 жилийн юу бол байна. Гэхдээ олборлогч нь бол одоо хятадын хөрөнгө оруулагч. Дэлхийн бас л нэг эхний 5 7 орох компани байх. 1 2 3 мэдэхгүй байна. Тэд нар маань ингээд олборлолтоо бууруулсан байгаа даа. Тэгээ олборлолтоо нэмээч ээ. Одоо ингээд үйлдвэр ашиглалт орохоос өмнө чинь жил болгон бага багаар нэмжиж 1.5 сая өрнө шүү дээ. Ийм хүсэлтийг тавиад хилцээрээ хийгээд явж байгаа. Сая уул уурхайн сайд айлчлахад нь би бас дагалдаж явсан хамт. Тэгэхээр бэлэн нөөц бол тэр байна. Давхар нөгөө хайгуулын талбайнуудаа хөрөнгө оруулалт татах, нэмэлт хайгуул хийх энэ ажлыг л хийх хэрэгтэй байна. Одоо та хэлжлээ л хайгуул хийгээд дахиад нөөц гараад ирэхийг бас үүсэхгүй шүү дээ, тий? Тий. Гэхдээ нөгөө газрын тосны нэг зоногч одоо ингээд 1 сая, 2 сая, 3 сая доллар болдог гэхгүй юу? Нөхцлөөс хамаарат. Тэгээ байхгүй бол юу ч байхгүй тэгэл байхгүй болчихно. Тэгээ тийм юм чинь ингээд 5 жилийн дотор гял сайгаад гараад ирэх байхаа гэж үйлдвэр барьдаггүй л дээ. Тий. Тэгэхээр яг ер нь бол манай гаргасан шийдвэр бол гинэн, сонин тийм. Ямар ч байсан тэгэхээр дундаа орцсон учраас одоо дуусах хэрэгтэй. Харин тэр олборлолт явуулж байгаа талбайныхаа олборлолтыг нэмэгдүүлэхийн тулд нөгөө талтайгаа ойлголцох хэрэг гарч байгаа. А бүр агуулгаараа цаашдаа бол Монголын үндэсний компаниуд монголчууд өөрсдөө газрын тос олборлдог болмоор шүү дээ. За энэ бол одоо ингээд зарим компаниуд хайгуул хийж лэн л да. Хугацаа шаардах байх. Хоёрдугаарт нь одоо олборлж явж байгаа энэ гурван талбай дээр монголчууд бас оролцох хэрэгтэй. Зөвхөн ингээд ажиглаа суугаад идэх биш. Тэгэхээр одоо нэгэнт тэд нар чинь гэрээ хийгээд явцсан учраас ингээд дуусах байх. Тэг гэрээний хугацаа гэдэг юм чинь бас байх. 2030 32 он төрхт. Тэгээ тэрнээс цаана монголчууд өөрсдөө оролцож үйл ажиллагаанд нь оролцож хамтарсан компани хэлбэрээр ч юм уу эсвэл Монголын одоо хувийн хөрөнгө оруулагч нар бас оролцох хэрэгтэй юм байна л гэж хардаг. За хоёлаа одоо яг таны нөгөө парламент дээр бас нэг байнгын ороо ахалж ажиллаж байгаа байнгын орооны үйл ажиллагааны чиглэлтэй холбоотой бас ганц нэг зүйл асууя гэж бодсон. Та бол энэ парламентын инновац захин бодлогын байнгын орооны дарга. Инновац гэдэг бол одоо шин тутам ямар бизнесийн санаа гарч ирэх үү, яаж ашигтай ажиллах уу гэдэг цоошин санаа шүү дээ. За захин бодлого гэдэг бол бидний ирээдүй. Тэр бол магадгүй энэ парламентын бас хамгийн том, хамгийн чухал бас маш их өргөн ийм хүрээх амарсан байнгын орооны даргаар ажиллаж байна л та. Тэгээд ер нь өнгөрсөн хугацаанд одоо ч гэсэн энэ таны бодлоор энэ Монголын төр энэ том салбаруудад оновчтой бодлого хэрэгжүүлж чадах юм бол одоо хууль таны хийж чадах юм бол хууль санаачлах шүү дээ. Яаж ажиллах ёстой юм бэ? Бид бол цаг үетэйгээ хууль нийлүүлж чадж байна уу? Мэдээж нөгөө хязгааргүй хэрэгцээг бид хязгаарлагдмал бага хэмжээний төсвөр хангаж байгаа учраас толгой өвдөх олон асуудал байдаг л байлгүй. Инновацийн хувьд төр талаас хамгийн гол юм нөө төрийн иргэнд орж байгаа үйлчилгээг хялбар хөнгөн болгох чинь гол зорилт нь. Тэгээд Монгол улс бол богино хугацаанд бас чамгүй амжилт гаргацсан тийм ээ. Улсаж хүлээн зөвшөөрөгддөг. Одоо тэгтээ ингээд нэг жоохон гацааны байдалд байдаг. Ягаад тэгэхээр зэрэг маш их програм хангамж гоё системүүд нэвтрүүлээд төрийн одоо байгууллага болгон тэгэнгүүтээ нөгөө ажиллаж байгаа арга барил нь хуучнараа болохоор өөх нь наалддаггүй ажилтдаггүй системүүд маш их байна. Одоо ингээд нэг шийдвэр гаргахын тулд судлан, нягтлан тий дарагтаа уламжлан ингээд 6 7 шат дараал байд гэж бодъё л доо. Тэгэхээр энэ дотор явдаг мэдээллүүдийг цахимжуулаад сүлжээнд оруулсан. Тэгээ нөгөө цаас дамжуулдаг байсан бол бараг л сканерцсан юм дамжуулж байгаа байхгүй юу? Одоо болохоор зэрэг бүх юм дотор нь орцсон байхад дамжуулаад дахин нягтлаад байх шаардлага байхгүй. Тийм болохоор энэ долоо чинь 2 3 шатал болж хувирах ёстой гэсэн үг. Энэ нь хийгдээгүй долоо дээр байгаад байгаа. Тэгэхээр одоо нэгдүгээрт нь энэ процессыг нь өөрийг нь дахин инженерчлэе. Шат тараалын цөөл. Бүр дахин инженерчлэх гэдэг томьёолтойгоор Улсын их хурлын даргын захирамжаар ажлын хэсэг гарсан. Анар гиш бахалж байгаа. За энэ процессын дахин инженерчлэл ингээд нэвтрээд ирэхээр одоо илүү зэгцтэй бол. Тэр үед дараагийн шатны дижитал шилжилт рүү бид нар орно. Тэр нь юу гэхээр зэрэг одоо зөвхөн иргэнд бол жишээ нь таны жолооны үнэлэх удахгүй дуусах гэдэг та ингээрээ тэгээрээгээд мэдээлэл ирээд тэгээд өсөлт явахаар зэрэг нөгөө тань шууд өөдөөс чинь зөвлөж өгөөд хүн суухгүй шүү дээ тэр чинь. Хиймэл оюун одоо бүр хүн болго ашигладаг болчлаа шүү дээ. Хиймэл оюун зөвлөө явчихна. Энэ рүү бид нар орохыг зорж байгаа. Нөгөө нэг хоёр дахь зүйл нь энэ хуучин систем дээр шинэ програмууд аваач тавьсан нэг талдаа их ололт авчирсан нөгөө талдаа ингээд өнгөрсөн энэ жилүүдэд нийтдээ бараг 2 их 80 төгрөгийн цахим систем чиглэл зарцуулсан байна. Төсвөөс бас асар их мөнгө байхгүй. Тэр дотор хэрэгэлдэггүй ашигладаггүй юмнууд маш их байна. Тэгээ энэ тоог ингээд эмхэлж гаргах ажлыг яаманд байнгын орноос үүрэг өгсөн тэд нар ажиллаж байгаа. Тэгээд үүнтэй уялдаатайгаар ер нь төрийн мөнгөөр програм цахим юм хийх гэж байгаа бол үр ашигтай мó гэдгийг шалгаж зөвлөмж өгдөг хуулийн заалт байдаг. Тэр нь хэрэгждэггүй. Тэгэхээр тэрийг хэрэгжүүлэхгүй бол нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай 29 дугаар заалтыг хэрэгжүүлэхгүй бол төсөв бити олгоо гэдэг тогтоолыг байнгын ороо гаргасан. Тэгэд би энүүгээр юу хэлэх гэж байна вэ гэхээр хууль баталгаас зохиогоос илүүтэйгээр гаргасан хуулиудаа хэрэгжүүлэхэд анхаармаар. Байнгын ороо бол нэгдүгüрт эрх зүйн орчныг сайжруулах, хоёрдугаарт хуулиудыг хилцэх, хоёрдугаарт хяналт тавих. Хяналт тавих функц нь бол Монголд хамгийн чухал байна. Суур хуулиуд нь бол өнгөрсөн хугацаанд богино хугацаанд маш сайн бас хийгдсэн. За тэгээд төсөвтэй холбоотой дахиад нэг зүйл хэлэхэд сая нөгөө төсвийг ярьсан учраас одоо ингээд мэрэгчлэтнүүд зүгээр иргэд орж хармаар байна шүү дээ. Тэгэхээр нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуульд ингээд төсвийг ингээд ойлгомжтой байдлаар тайлгнах ёстой. Сар болгон сар улирал жилийн төлөвлөлт гүйцэтгэлийг ойлгомжтой байдлаар гаргах ёстой. Тэгээ тэр нь ингээд олон сайтуудаар тарцсан ойлгомжгүй амар их мэдээлэлтэй төвөгтэй байдаг. Тэгэхээр хуулийн ойлгомжтой гэдэг залтыг биелүүлгээд байнгын орооноос тогтоол гаргаад засгийн газар чиглэл үргэсэн. Бид нар төсөвтэй холбоотой зүйл нь бол юм байна. Одоо олон нийтийг яг энэ цахим шилжилт руу одоо бэлдэх юм хэрэгцээ шаардлага нь байна уу? Одоо хүнээ бэлдэж сургах шаардлага нь байна уу? Та юу гэж харж байна? Ялангуяа кибер аюулгүй байдал, мэдээллийн аюулгүй байдал дээр энэ их чухал байна. Ашиглах гэхээс илүүтэйгээр мэдээллийн аюулгүй байдал гэдэг юм чинь Монгол улсын за тагнуулын байгууллага дээр байдаг үндэсний төв. Цэрэг дээр одоо жанжин штабын харьяа зэвсэг хүчний төв гэж бий. Тэгээд нийтийн төв гэдэг юм гурван төвтэй хуулиар ажиллаж байгаа мэрэгжлийн байгууллагууд үйл ажиллагаа хийж байгаа. А гэхдээ анхаарах зүйлс бол байна. Ялангуяа нийтийн төв. Нийтийн төв бол энэ одоо арилжааны байгууллагууд аюулгүй байдал. Сая нөгөө нэг имлэгийн асуудал байна те. Тэгээд нягтлан бодохын програмууд дээр хакерцсан асуудлууд байна. Тэгээ эдгээр чи аюул ноцтой байхгүй. Тэгэхээр эн чин түмэн янзын хүн ингээд оролт компаниуд байж идэг тэр нийтийн төв даахгүй. Тэгэхээр хэрэглэгчид өөрсдөө яаж мэдээлэлээ хамгаалах вэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэрэн дээр програм хангамж, техник хангамж, үйлчилгээ авах нь бизнесийн байгууллагад онцгой чухал. А гэхдээ хувь хүмүүс дээр зүгээр л одоо ингээл нэг имэйл бичих те янз бүрийн линкүүд ирэхээр дарах тэгээ чат мат энэ дээр соёлтой болох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр нийтийг хамарсан мэдээллийн аюулгүй байдлын ийм компанид сургалт хэрэгтэй байгаа Монгол улсад. Энийг бид нар цахим хөгжлийн нөөц харилцаа холбооны яамныхантайгаа бас ярилцсан. Ирэх жилийн үйл одоо төлөвлөгөөндөө төсөвтөө тусгаад явах байх. Ер нь одоо энэ цахим бодлогын цахим хөгжлийн яамч гэдэг юм уу, кибер аюулгүй байдлын одоо хамгаалах чиглэлд манай залуучуудын мэдлэг боловсруул туршлага ер нь хэр хүний нөөцийн асуудал ер нь хэр байдаг юм бэ манай төрд. Яг уу олон янзаар бас бид мэдээлэл хамгаалж болох л байх л да. Гэхдээ Монголын төр бол өөр ингэсэн мэрэгчлэнтэй, чадварлаг мэрэгчлэнтэй сайн хамгаалалттай байх ёстой байх тийм ээ. Ёстой. Шүүмжлэх юм бол бид нар зөндөл юм байна. Гэхдээ ялангуяа энэ тусгай чиг үүргийн төрийн байгууллагууд бол хийх ажлаа хийгээ явж байгаа гэдэг. Олон нийт бол бас итгэж болно. Миний саяны хэлсэн нэг төрөөс шууд ингээ хянах боломжгүй энэ бизнесийн байгууллагууд түмэн юм байна шүү дээ тий. Энэ дээрээ бид нар анхаарах хэрэгтэй байна. Тэгэхээр энийг төрөөс шууд ингээд бүгдийг хянч чадахгүй учраас банкнууд бол харьцангуй гайгүй шүү харин. Одоо эмнэлэг тэгэл одоо олон хүний мэдээллийг цуглуулж бизнес хийдэг байгууллагууд байна шүү дээ. Энэ бүгд чинь өөрсдөө мэдээллийг хадгалж хамгаалж чадахгүй бол миний хүний мэдээлэлтэй авах харилцах эрхийг хязгаарлах юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. Энэ хязгаарлалтыг бид нар хуулийн одоо нөгөө жолооны үнэлэх шиг ингээд буурдаг шиг зохицуулт хийх хэрэгтэй юм байна гэдэг дүгнэлтийг хийчихэд байгаа. Ийм нэмэлт өөрчлөлт зохицуултууд хийгдэх байх. Хоёрдугаарт нь тэрийгээ би ухамсарласан бол надад хамгаалт хэрэгтэй байна. За та кибер аюулгүй байдлын чиглэлээр үйл ажиллагаа явуулд юм байна. Хамгаалж өгөөч гэж гэрээ байгуулах. Өөр төрийн оролцоогүйгээр чиглүүлэггүйгээр бизнесийн харилцаанд яаж оруулах вэ гэдэг томьёог бодож эрх зүйн өөрчлөлт оруулмаар байгаа. Тэгэхээр тэрний үсэлтээр та ингээ үйлчлэгээ үзүүлэхэд танд тоног төхөөрөмж хэрэгтэй, програм хангамж хэрэгтэй. Тэр тоног төхөөрөмжийг чинь нөгөө гайл нөөтөөс нь хөнгөлөх юм уу. Иймэрхүү байдлаар одоо кибер аюулгүй байдлыг зах зээлийн харилцаанд шилжүүлж хувийн хэмшийн оролцоог дэмжих энэ чиглэлээр бид нар одоо бодлогын нэмэлт өөрчлөлтүүдийг боловсруулахаар ажиллаж байгаа. Хууль боловсруулж байгаа гэсэн үг тийм. Нэмэлт өөрчлөлт. За хоёулаагийн ярилцсаг ерөнхийдөө дуусчин нэг товчхон нэг асуултанд хариулаад өгөөч. За цахим бодлого, цахим хэрэглээтэй холбоотой асуудлуудаа нэлээд ярьлаа. Инновац гэдэг үгийг хоёулаа сахиад нэг тодруулъя. Манай Монгол та түүнээс хойш л ярьж байна. Ер нь бидний орлого олдог ганц салбар бол улуурхай нүүрсний салбар аа гэдэг. Гэтэл бол орлого олгочноо олон өргөн боломжууд байгаад шүү дээ. Тэгэхээр яг тэр чиглэл рүү манай залуучууд шинэ инновацийн бүтээгдэхүүнч байдаг юм уу эсвэл санаа гаргаад явж байгаа юм залуучууд ер нь хэрэг байх шиг байна. Төрийн бодлогоор яаж дэмжих ёстой, зөв бодлогоор хийжүүлж чадж байгаа юм уу? Та бол одоо бас төрийн бодлогоор хийжүүл явж байгаа шүү. Эрх зүйн орчин нь яах юм? Эсвэл юу хийх ёстой юм? Яаж орлого олж шинэ инновац гаргаж одоо нүүрснээс өөр салбарт бид цайлж гарах вэ гэдэг юм мөнхийн асуудал яригддаг шүү дээ. Таны их тийм нөгөө алсыг харсан асуулт тий. Одоо Монгол үндэстэн чинь хамаарал багтай амьдрахын тулд 3 дахь улсууд руу эсвэл орон зайнаас үл хамаарсан бүтээгдэхүүн гаргаад дэлхийгээс орлогоо олоод юм гой чөлөөтэй баймар шүү дээ. Ганцхан нүүрснээс хамаарахгүйгээр. Тэгэхээр энэ хүрээнд жишээлбэл мэдээллийн технологийн үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль гэж баталсан. 24 оны 6 сард. Тэгэхээр чи одоо ингээд одоо удахгүй жил болно. А гэтэл нөгөөх дээр нь болохоор их гой залтууд байдгийг. Шинэ инновацийн бүтээгдэхүүн ингээд экспортлох юм бол одоо гаргасан зардлынх нь нэг хэсгийг нь гарантаар буцааж өгнө. Хиймэл оюун хөгжүүлээд хэрэглээ нэвтрэж юм бол гарант өгнө. IT-ийн одоо энэ стартапууд байна шүү дээ. Тэдний чинь ингээд нөтөөс чөлөөлнө, юу яана. Нөгөө нийгмийн даатгалын шимтгэлийн буцааж нөхөж олгоно тэргээд. Одоо эдгээр чинь ерөөсөө 5 залуу нийлээл хөөхөн гоё юм хийх гэхээр нийгмийн даатгалын шимтгэлд даруулчихад байгаа. Тэг ийм гоё заалтууд Монгол улсад байдаг. Тэгээд тэр заалтуудыг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг журам гарнаа гэд бичсэн. Тэгсэн журам нь байхгүй. Тэгэхээр журмыг одоо ажиллаж байгаа. Журмыг хэн гаргах юм? Засгийн газар гаргах юм. Тийм, засгийн газар гаргана. Яам тэгээд төрийн байгууллагууд ажлын хэсэг үүсгэж ажиллаж байна. Тэгвэл жил болох гээд байна. Удаан байна. Энэ хүмүүс чинь одоо ингээд дампуураад байна шүү дээ. Тэгэхээр гаргацсан хуулиа хэрэгжүүл гэдэг нь тэр. Ерөөсөө л ингээд хууль, гишүүн, инновац одоо юу гэдэг юм байнгын ороо гэл гэхээр хууль л машиндад байдаг биш ээ. Хуулиа хэрэгжүүл. За хоёр дахь нэг зүйл нь инновацийн тухай хууль гэж би 2012 онд батлагдсан. Тэгэхээр одоо нэлээд хугацаа өнгөрцөн учраас шинжилсэн найруулгыг өргөн барина. Тэгээ энэ хууль дээр бол байнгын ороо болоод тэгээд ер нь одоо энэ салбарт бусад нэлээд тийм гишүүд бол орцсон байгаа шүү дээ. Шинжилсэн найруулга гэхэр чи одоо 50-аас дээш хувийн өөрчлөлт гэдэг шүү дээ, тийм. Ер нь нэлээд том өөрчлөлт орох байх. Тэгээ яг тэр хуулийн үндсэн агуулга бол шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэхэд инкубатор төвүүд тий одоо үнэгүй байр саваар хангадаг, татварын чөлөөлөлт үзүүлдэг. Тэгээ дээрэс нь бас нэрэ бас нэг сонирхолтой сэндбокс буюу шинэ технологиг ингээд нэвтрүүлэхэд арай хөнгөлөлтөө нөхцлөөр одоо нөгөө хязгаарлалт хяналт багтаагаар гэсэн үг шүү дээ. Ийм орчин Монголд үүсгэх эрх зүйн орчныг бүрдүүлье гэд ажлын хэсэг, улсын хурлын ажлын хэсэг анар гişүү ахлаар явчих. Энтэй бас энэ холбогдож таарна. Тэг иймэрхүү ажлууд бол хийгдэнэ. Агуулгын хувьд инновацлог санааг одоо би ийм гоё санаатай байхад төр аваад хэрэгжүүлэхгүй байна гэд манай аягүй гомдол гаргаад идэг те. Дэмжихгүй байх. Инновацлог санааг төр масс нэвтрүүлж болохгүй. Яагаад гэвэл инновац чинь санаа чинь туршигдаад баталгаажаад бизнес болоод бүрэн нэвтэрчний дараа нийтийн мөнгөөр худалдаж авчид ямар нэг юм хийж болно. Тэрнээс биш даргын мөнгө өсч нийтийн мөнгө авчиад шин санааг ингээд асар их мөнгөөр одоо нөгөө 100 тараадаг шиг биелээд байгаа байхгүй. Эсвэл нарны тод тараан ч гэдэг юм. Төр бол бодлого гаргах ёстой субъект болохоос биш. Аль нэг технологиг сонгож аваад ингэдэг зүйл бол биш. Харин тэр технологийн санааг яаж хөгжүүлээд баталгааж үйлдвэрлэл нэвтрүүлэх вэ гэдэг нь инновацийн тогтолцоо. Энэ л ажилтдаг байх ёстой л доо. За баярлалаа. Тэгэхээр та бүхэн ярилцах цаг ерөнхийдөө энэ түрээд өндөрлөж байна. Олон зүйлийн талаар ярмаар байгаа ч нэвтрүүлэг маань цаг нартай гэдгийг бас ойлгоорой. Тэгээд бидний урилгыг хүлээж авч ирж нээлттэй сайхан ярилцсанд баярлалаа. За баярлалаа. Нээлттэй нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энэ түрээд өндөрлөж байна. За өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочноор Улсын хурлын гишүүн, Улсын хурлын инновац сахин бодлогын байнгын орооны дарга Зул Жаргал оролцож ярилцлаа. Дараагийн шинэ дугаараар дахин уулзцгаая. Сайн байна уу? 젠 야부지 이리세노? 야 이거 맞냐? Сайн сайн байна уу? Сайн авч ирлээ. Та сайхан амарч чинь үү? In the House 3 бүх кинотеатруудаар. Тэнгэрийн хүү модун шанио. Хан гүрний нутгийг халдан давталгаж хаан Ливаныг нөвдөг сөхрүүлсэн. Хөр цасан дунд өрнсөн хүйтэн өвлийн тулаан Азийн цээжийг чичрүүлж байлаа. Эсхий дуурхтан Баатар ирсэн ялалтын уухай Өхөл утагтай эргэн ирэх морин төгөргөөн үүрийн шавхтастай сүлбэлдэн хөглөгдөжээ. Дээд тэнгэрээс заяад өвгдийн сулхих ухаан.